Энэ эмэгтэйг Нямцэрэн гэдэг 10 жилийн турш гоо сайхны маскаараа дагнаж байгаа нэг юм. Хамгийн сайн, хамгийн чанартай, шинэ, шинэлэг, үйлчилгээ өндөр гэсэн маск бүрийг Монголын хэрэглэгчдэд, охид эмэгтэйчүүдэд хүргэсээр ирсэн ариун туршлагатай. Нямцэрэн Сибэс маск дэлгүүрийг үүсгэн байгуулж, арьсанд ачаалал өгөхгүй хамгийн нэмгэн материалтай, үр дүнгээ богино хугацаанд өгдөг хөр хорхой маскыг анхлан Монголын иргэд хэрэглэгчдэд хүргэж байсан удаатай. Харин одоо Сибэс маск дэлгүүр маскны төрлөө улам бүр олшруулж, нүүр, хүзүү, уруул, нүд, хөл, гар гэд биеийн бүхий л хэсэгт зориулагдсан маскыг олон төрлөөр нь худалдаалж байна. Сибэс маск дэлгүүр байнгын үйлчлүүлэгч ихтэй. Гэхдээ үйлчлүүлэгчид хамгийн их байдаг цаг үе нь улирлаас улиралд шилжиж байдаг үе гэлээ. Учир нь улирал солигдох үед арьс хувир ашиж, өнгө алдаж, эмзэгшиж, хөгшрөл хурдацтай явагддаг. Энэ үед маскны арчилгааг хэрхэвч орхигдуулж болохгүй гэдгийг Нэмцэрэн зөвлөж байна. Тэгвэл Сибэс маск дэлгүүрт улайлт эмзэгшил намдаахаас эхлээд цайруулж чангалах үйлчилгээтэй төрөл бүрийн маск байна. Жишээ нь хөр хорхой маск гэхтэл арьс тайвшруулж чангалах, өнгө сэргэх гэсэн 3 төрөлтэй. Яг үдээд эмэгтэйчүүд бүрийн арьсан тулгараад байдаг эмзэгшил улаалт тэр нь чигчлэн алдагтаа байгаа байдал тохируулан манайх эдгээр хоёр бүтээгдэхүүнийг санал болгож байгаа. За, эдгээр хоёр маск маань болохоор PDRN, коллаген, витамин B5 агуулсан учраас арьсыг гүнээс нь нөхөн төлжүүл, нөхөн сэргээх үйлчилгээтэй айгүй зөөлөн бүтцтэй эмчилгээний маск гэж явж байгаа. Энийг хэрэглэснээр таны эмзэгшил намдгаас гадна арьсыг гой тайвшруулад хэвийн байдалд нь оруулж өгнө гэж ойлгож байна. Хөр хорхой маск маань ер нь жирийн маскуудыг бодвол маш нэмгэн байгаа. Арьсанд ямар нэгэн ачаал өгөхгүй, хэт зузаан маск бол бидний арьсыг доошоо сулрахад тусалдаг. Яагаад гэхээр хүнд учраас бидний арьс өөрөө ямар нэмгэн бэлээ те. Тэгэхээр аль болох бидний зүгээс маш нэмгэн маскуудыг санал болгодог. А давуу тал гэх юм бол энэ маск маань өөрөө 35 грамын эссенцтэй. Тэр эссенцийг бидний арьсны гүн рүү шууд нэвтрэхэд одоо туслана. Шинэ содон зүйл гэх юм бол манад яг Сибэс брендийн гүн чийгшүүлэх, тэжээл өгөх ийм гоё тос ирсэн байгаа. Энэ нь болохоор манай Монголын уур амьсгал тохирсон хэт тослог биш. За, мөн дээрэс нь хэт одоо хурдан арьсан ч ингээд үр дүнгээ өгдөг биш. Арьсыг маш гоё юм зөөлөн чиглэх. Тэгээ дээрэс нь будалтын суур олгоод хэрэглэх юм бол будалтыг ингээд арзаалахгүй ийм гоё glowy харагдуулж өгдөг шин тос манад ирсэн байгаа. Тэгээ энэхүү тосоо та масктаа хамт хэрэглэх юм бол энэ хаврын хураашилтаас өрн сэргийлж чадна. Та хамгийн чанартай, хамгийн боломжийн үнэтэй, хамгийн үр дүнтэй маск авахыг хүсвэл Сибэс маск дэлгүүрийг зориорой. Хаягийг дуулгая. Үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн замын хойно байрлах Паркод молын 3 давхарт 324 тоотод Сибэс маск дэлгүүр байрлаж байна. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг та 99 40 99 99 дугаараас лавлаарай. Мөн хүргэлттэй гэдгийг сануулъя.